Нөгөө Brothers-тай ялагдсан ганц ялагдал нь байгаад байгаа. Тэгэхээр хоёр багийн тоглолт маш сонирхолтой болох болов уу гэж бодож байна. Эхний давуу толгой коуч Шонхорууд хийхээр боллоо. Байгаа. За, Отгонжаргал бие хүч ашиглаад яваад орсон доо давуу толгойг тооцсон нэмэлт шидэлтийг гүйцэтгэнэ. Үр наан дамжуул Тулга дээр ирсэн. Тулгын 3 онооны шидэлт амжилттай болсон. Бат-Хүлгийн цэцлээ найдвартай байлаа. Хамгаалагчийг аваад үлдчихлээ. Нэг амжилттай. Мөн холбооны цомын финалистууд тий. Финалистууд. Дамжуулалтыг өгсөн Баасан Дорж зүүн давуу толгой нь амжилттай болсон. 2-1 авлаа. Доржийг ардаа үлдээсэн Маккензи Мүр доор гоё дамжуулалтыг өгсөн Бат-Хүлэг амархан 2 оноо авлаа. 8 оноо хол юм шиг боловч тий яг тухайн тоглолт бол бас айхтар тоглолт болсон. Сүүлд л хэдэн оноо илүү болсон. Тэгээ дөрөвдүгээр үе дээр Эргэн сонсож байгаа баяртай үзэгчид ээ сурлагын хугацаа дууссан 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Мөнхтөрийн Баасан Дорж Шонхорууд онооны илүү болсон бол энэ удаад Brothers эхлэлийг сайн хийж байна. Энэ үед Ready Ross 3 онооны шидэлт Өсөхбаяр 3 онооны шидэлт нь оновчгүй, хоёр дахь боломж үүссэн Өсөхбаяр 2-1 авсан. Баасан Дорж цэцлэн явсан дундын шидэлт нь оновчтой нэмэлт нэг шидэлтийг мөн хийхэр боллоо. Батуяг суусуулж яваад орсон довтолгоо амжилттай. Хамгаалтын маш том алдаа байлаа. Амжилтгүй болсон. Ямар ч нэг удаадаа торгоогоод хамгаалчлаа. Баасан Дорж урагшаа гараад ирсэн довтолгоо амжилттай болсон. Хамгаалтаас довтолгоо шийдэж 80 бүрэлдэхүүнд байхдаа ажилласан нэг улирал. Гарьд байхад нь тий. Тий, гарьд байхад нь. Энэ удаа дараа үлдээсэн шүү. Баасан Дорж зөрөөд орсон хөөргсөн довтолгоо оновчтой нэмэлт нэг шидэлтийг хийхээр боллоо. Мөнхтөрийн Баасан Дорж. Баасан Дорж эсрэг маш гоё хөдөлгөөн байсан да. Довтолгоо амжилтгүй болсон Пок нэмээд алдаатай. Цэнгүүн баяраас алдаа аваад довтолгоогоо орууллаа. Тийм шидэлт харин царгаа онсонгүй. За, буцаа шууд хурдан довтолгоон шилжсэн гоё дамжуулалт байлаа. Над заягийн Батуйг 2-1 авсан. За, доор Цэрэнбаатар төгсөн. Цэрэнбаатараар довтолгоо амжилттай болсон. Хүмүүний шилжилт маш гоё боллоо. Доошоо их хийвгүү дамжуулалт байсан. Жамсран Дорж хөөргсөн довтолгоо. Эхний үеийн төгсгөлийг хааж. Багийн ахлагчийн Дүлгөөн болон Эрдэнэ цогтноор шалгарсан байгаа. Довтолгоо амжилттай болсон. Багийн ойлголцол гоё байна. Хамгаалагчийн хараалсан Батуйг Росс Маккензи Мүри эсрэг 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Багийн 28 дахь оноо. Цэрэнбаатар үүсгэсэн. Гэхдээ Отгонжаргал бөмбөгийг тасалжлаа. Хурдан довтолгоонд хоёулаа гараад ирсэн. Төгөлдрийн хоёр оноо. Үе эхлээд 7 тэгс ховд шонхрууд хийсэн улмаар. Росс баруун дайраад явсан. Маш эвгүй байдлаас гоё өгцөн. Ойлголцол гоё байна. Довтлох хугацаа байна да. Тулга бас авч болох юм. Мүр шидэлт нь амжилттай болсон. За. Баасан Дорж дамжуулалт тулга дээр ирсэн 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Элбэгийн Тулга. Үнэхээр тоглолттой байна. Нийлээд их олон оног авчаад байна шүү. Фокс самбар доор өөрийн даваагаа ашиглаж байна. Ялцчгүй. Сэтгэл санаа бас гоё байгаа бах. Маккензи Мүр шидэлт нь амжилттай болсон. Уг нь сайн хамаа. Отгонжаргал шахаад явсан. Отгонжаргалын довтолгоо амжилттай болсон. Ирсэн юм байна шүү. Элмор Тулга Баасан Дорж суларч чадсан. Баасан Дорж энэ удаа шидэлтээ онгосон. Дахиад нэг онооны сөрүүтэй. Тулга дээр бөмбөг ирсэн 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Элбэгийн Тулга. За, Төвчл эсрэг Маккензи Мүр нэгээр хавьд өгсөн Элмор гоё хослол байлаа. Цэцлааны нөгөө талаар дайрсан байрлалын даваагаа авцсан шүү. Довтолгоог амжилттай болгосон. 42 дээр оноо дахин тэнцлээ. Дажгүй болцсон. Энэ удаа өөртөө зай гаргаад дундаа шидсэн шидэлт нь ойж байгаад орлоо. Үүдүүс нь Батуйг дундын шидэлт нь оновчтой болсон. Их хийвгүү дамжуулалт байсан. Элмор хүлээгээд авсан. Баасан Дорж суларчлаа. Баасан Дорж сул шидэлтээ алдахгүй нэ. Энэ тоглолтод дөрөв дэх удаагаа оноглаа. Тоглогч гараад ирсэн хөөргөөд өгсөн бөмбөг Элмор довтолгоо амжилттай болсон. Довтолгоо нэг эсрэг гурвал ардаа өгсөн довтолгоо амжилттай болсон. Пелийн сланыг авсан. Эргээд Норвал Пел. Пелийн довтолгоо амжилттай болсон. За, эхний хагас 3 алдаатай болоод хэцүү. Өөрөө дайраад явсан Маккензи Мүр дамжуулалт нь Элмор дээр ирсэн шидэлт нь амжилттай боллоо. Маккензи Мүр таслаад хоёулаа гараад ирсэн байгаа. Элмор сарган дээрээс довтолсноор тооны харьцаа 10 болж холдлоо. Ер нь эвгүүрчээд байгаа. Маккензи Мүр. За, урд нь толгойд гарч ирээд амархан хоёр оноо авсан. Хоёр дараалаад бөмбөг таслалт хийжлээ. Пел рүү бөмбөгийг шилжүүлсэн 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Батуйг. 3 секунд үлдсэн байгаа. Рейли Росс хамгаалагчтай их хүнд байдлаар шидсэн шидэлт амжилтгүй саргай оноогүй хаа. 5 секунд дууслаа. За, 4 30 ч болох боломж байна да. Элмор дундын довтолгоо оновчтой болсон. 3 дугаар Өсөхбаяр гоё довтолгоо байсан даа. Тэгэхээр орсонгүй. Росс цолгооны самбраас авсан. Өөрөө шидсэн гоё шидэлт байлаа. Чонхоруудын ерөнхий тоглолтын эмнэлэг сэргээд эхэлсэн 3 онооны шидэлт нь онооштой болсон. 59 дахь оноо болж байна. Доор өгсөн Бэл бус тоглогч нь гараад өгсөндөө зайг нь үүсгэсэн довтолгоо амжилттай болсон. Шаргалтын эсрэг Маккензи Мүүр задлсан Тулга хангалттай орон зай үүслээ. Тулга энэ тоглолтод 5 дахь удаагаа голын шидэлтийг унагалаа. Дамжуулсан Отгонжаргалын бөмбөг Батуйг дээр ирсэн. Батуйг 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Тулгын хариуг Задлсан Цэнгүүнбаяр Баасандорж Исланы араас шидсэн Баасандорж 3 онооны шидэлт тэр доор нь хариуг нь барьлаа. За Баас дамжуулалт Өсөхбаяр дээр Пок төгсөн Покийн довтолгоо амжилттай нэмэлт нэг шидэлтийг хийгэр боллоо. За тэр өөрөө шидсэн 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Маккензи Мүүр үзүүлэлтүүд бид бүхэн харж байна. Маккензи дамжуулалт Дашдорж дээр ирсэн 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Унаас нөгөө талд бол олон удаа шидсэн тий чөлөө шидэлтийг хийсэн ямар гоё орчваа Пок 2-1 багтаа авчирлаа. 3 онооны шидэлт нь оновчтой болсон. Маккензи Мүүр Бродерсын хамгаалалт бол их хурдан хугацаанд байраа эзэллээ. Рэлэр осор их гоё эргээд гараад ирсэн. Довтолгоогоо амжилттай болголоо. За их цөөн Мүүр хамаарчаа ардаа үлдээсэн хөөргөө довтолсон. Ямар гоё довтолгоо вэ. За хурдаараа илүүрхсэн, задалсан маш гоё дамжуулалт байлаа. Тулгын шидэлт амжилттай болсон. Энэ тоглолтод 6 удаа доор бөмбөг дуудсан ч гэсэн Батуйг өөрөө орсон, самарсан довтолгоо оновч өөрөө аваад нэмсэн довтолгоо амжилттай болсон. 8 онооны зөрүү. Өсөхбаяр Үүрийн өөдөө шидсэн ямар зоригтой шидэлт вэ? Өсөхбаярын 3 онооны шидэлт. Тийм үү нэг баталгаатай хүнд бөмбөг атуулах гэсэн оролдлого нь бүтэлгүйтсэн ч гэсэн өөрөө алдаагаа засч чадсан. Дашдорж довтолгоо амжилттай болсон. Покинсланыг аваад пикнер ол явсан Пок өөрсөн довтолгоо амжилттай болсон. Самбартай ойрхон бөмбөг авах юм бол улирлын 9 дахь хожил нь болж байна. Хов чонхруудын дээр гарч ирж байна гэсэн үг. За хов чонхруудын улирал Завхан Бродерстай 3 тоглоод дийлсэнгүү дээ 3 хожигдчихлоо. Ийнхүү өнөөдрийн хоёр дахь тоглолт маш сонирхолтой болж өндөрлөлөө. Завхан Brothers баг маш сайн тоглолтыг үзүүлээ. Ялангуяа урд талын шугамны хослол тоглолтыг сайн эхлүүлж авч явсан. Сүүлд Маккензи Мүүрийн тоглолт орж ирлээ. Харин нөгөө талд хов чонхрууд баг тун сайн формтой байсан ч гэсэн Завхан Brothers-ыг дийлж чадсангүй..